За сайн байна уу? Та холбогдоход бэлэн басан байна. За. Батчин сонсож байна уу? Тодгэр сонсож байна уу? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн та. Сайн байна уу? Тодорог. За ямар ч байсан энэ цар тахал гэдэг бол Монголын боловсролыг одоо ямар төвшөнд байгаа вэ? Цаашдаа ер нь Монголын боловсрол одоо цахим хэлбэрээр одоо бүр хүүхдүүд маань сурагчд маань цахим хэлбэрээр боловсрол авч чадах уу? Цахимаар одоо энэ ковидын цар тахлын үед үүссэн хоцрогдлыг нөхч чадах уу гэдэг нэгэн тийм том сорилтын он жилүүд одоо байлаа гэж хэлж болно. Би ягаад одоо сорилтын он жилүүд гэж хэлж байгаа вэ гэхээр манай улс чинь бус улсуудтай харьцуулахад бол хамгийн олон хоног одоо сургууль хаасан юм улс орн болчлоо шүү дээ. Тэгээ хамгийн сүүлд хийсэн судалгаагаар бол үндсэндээ одоо нийт танхимаар үзүүлэхдээ хичээлийнхаа бараг 60% Улаанбаатар хотод бол 60%. Хөдөө орон нутгад бол 50% одоо цахимаар буюу алсын цэн сургалтаар тэлээ хичээлэр ингээд одоо хүүхдүүд хичээл үзчихэж байгаа. За ингээд эргээд харахаар яг одоо ингээд цахимаар явсан тэлээ хичээлэр явсан хичээлүүдийг хүүхдүүд үнэхээр ойлгосон байна уу тийм. Үнэхээр тэргүүрээ дамжиж авах хэвээр мэдлэг авсан байна уу гэдэг дээр бол бид нар маш том асуултын юм байна гэж үзэж байна. Үндэсний цахим контентын сан бий болох санааг 2019 оноос ер нь хөгжүүлж явж байгаа, санаж явж байгаа, бодож явж байгаа. Бид нар 2020 оноос эхэлж энийгээ хөгжүүлээд эхэлсэн яг бодит амьдрал бол. Яг өнөөдрийн байдлаар бид ингээд нээлт хийх бэлэн болсон байна. Контентын санта болсноор боловсролд маш үнэтэй хувь нэмрийг оруулна гэж тооцож байна. Ийм контентын бол санта бий болох гол бас нэг төлхүүр болсон зүйл нь бол мэдээж ковид. Ковид цар тахлаас болоод боловсролын хоцрогдол, хүүхдүүдийн хичээл завсардал, тэгээ карантинсэн байдал маш их том нөлөө үзүүлсэн. Энээс болоод ер нь энэ ажлыг хорхон төргийн шуурхаа хийх шаардлага юм болж байна. Олон улсын хэмжээнд бүрх инженерийн сургалтын цахим платформыг хөгжүүлсэн. Тэр одоо манай энэ яамнаас зохион байгуулж байгаа энэ мэдлээ цэгэмэн гэдэг энэ платформ бол яг анхны Монголын одоо цахим сургуулийг бий болгох одоо ийм тэмүүлэл юм байна. Ийм тэмүүлэл. Тэгэхээр одоо 1-12 дугаар анги нийт 17,000 хичээл үздэг. Тийм ээ. Тэгэхээр энэ 17,000 хичээлийг бүгдийг ингээд цахим болгож байгаа. А өнөөдөр хүүхэд бүхэн хаан сурж байгаасаа тийм ээ. Үйл шалтгаалаад хамгийн сайн багшаар одоо хичээл залгуулах ийм хүсэл мөрөөдөл хүүхэд бүхэн байдаг. А тэгэхээр өнөөдөр 1-р сургуулийн математикийн багш одоо Баянбат багшаар Монголын хүүхэд математик залгахыг хүсэж байгаа. Эсвэл одоо хөвсгөлийн физикийн багш одоо Отгон Баатараар физик залгахыг хүсэж байгаа. А эсвэл ховдын биологийн багш Цэцэг Сүрнээр одоо биологийн хичээл залгахыг хүсэж байгаа. А тэгэхээр яг энэ хүүхдүүдийн хүслийг бид нар яаж гүйцээх вэ те? Гэвэл магадгүй энэ цахим одоо хичээл хамгийн шилдэг хичээлүүд цахим хэлбэрээр байрших юм байрших юм мэдлээ зэрэг гэдэг юм байна. Бид нэр application дээр нөхөд боддог юм болохоор суралцах гэж юм бэ гэхээр зан үйл өөрчлөгдөх. Зан үйл хамгийн их өөрчлөгдөж байгаа зүйл бол орчин үед Instagram, YouTube одоо influencer гэж байгаа зүйл байна. Бид нэр өдөр болгон хэдэн мянган контент гаргадаг. Тэр контент ард түмэн дэлхийн тахныг яаж аашлах, яаж амьдрахыг нь өөрчилж байгаа. Тэр өөрчлөлт авчиж байна гэдэг чинь зааж юм багшиж байна гэсэн. Орчин үеийг гэлтгүү одоо үе яаж ерхий мэдээллийг түгээдэг болсон бай гэхээр контентер буюу дижитал контент зургаар бичлэгээр янз бүрийн төрлийн форматаар а эндчнээс миний бодлоор мэдээ цэгмийн багш нарт маш гоё боломж гарах бох. Өмнө 35 хүн хөтлөж юм уу 60 хүн хөтлөж тахим дотор заадаг самбарын урдал гэдэг ийм формат байсан. Сая теле хичээлээр бараг яг адилхан самбарынхаа урд камерын өмнө байсан бол одоо бол зүгээр уцаараа магадгүй зургаар мим орчин үед байгаа маш олон мултимедиа буюу энэ медиад байгаа форматуудыг ашиглах олон жил заасан мэдсэн мэдлэгээ шал өөр байдлаар хөнгөх түгээр ирээдүйн гэж ярихгүй. Миний бол сүүлийн 10 жил байгаа нэг зэрэг хүрээ. Ирээдүйн боловсролын трендийн нэг хэсэг болох боломж олж байна. Юу сүүгээр багш хэвээрээ үлдээ. Өнөөдөр багш байя, марааш багш байя гэвэл зүгээр тахим дотор лекс тавьдаг биш. 30 секундын контент гаргаж чаддаг, 15 минутын YouTube-ийн бичлэг гаргаж чаддаг чадвар маш чухал. Яагаад гэхээр орчин үеийн хүмүүс биш, 10 жилийн өмнөх хүмүүс
өнөөдрийн хүүхдүүд, ирээдүйн хүүхдүүд бүгд мэдлэгээ хаанаас яаж авч байна гэхээр дижитал контентор авч байгаа. Багшидын мэрэгжил маш чухал. Бид нар хүүхдүүд яаж сурдаг, юу боддог, яаж боддог, энэ бүх зүйлийг сурдаг хүмүүс. Хүүхдүүд сурч байгаа платформ нь дижитал платформуд байгаа бол багш нар ч гэсэн энэ дижитал платформын арга зүй, хэм маяг, тренд бүгднийх нь урд нь байх ёстой. Бид нар ер нь олон зүйлийг урд нь анзаардгүй байсныг ковид бид нарт их ойлгомжтой болголоо гэж би харж байгаа. Бид нар хичээлийн хоцрогдсон байснаа ойлгоогүй байсан байна. Технологийн хоцрогдолд орсон байснаа ойлгоогүй байсан байна. Хөтөлбөрийн хоцрогдол, агуулгын хоцрогдол, арга зүйн хоцрогдолд орсноо бид нар бас тэр болгон анзаарч хардггүй байсан байна. Тэгэхээр ковид хэдийгээр одоо биднийг том сорилтанд нүр тулгаж байгаа ч гэсэн энэ сорилтыг бид нар давж чадах юм бол Монголын боловсролын салбарт манай хүүхдүүдийн боловсролын салбарт сурж байгаа хүүхдүүд анги танхимдээ буцаж ирж найз нөхдөдөө багштайгаа ирж уулзахын сайхан цаг одоо удахгүй ирэхэд бид нар бүгдээрээ ижил тэгш гараанаасаа одоо ингээд энэ мэдлэгээ чадвараа одоо хөгжүүлэх ийм сайхан боломж нь байгаа гэж харж байна. Ганцхан ангид сууж мэдлэгийг чадваргийг авдаг биш. Бид нар өнөөдөр интернетээр цахимаар тэлээ хичээлээр энэ боломжийг авах одоо ийм дүүрэн потенциал бас манай монголчууд бид нарт манай хүүхдүүдэд манай багш нарт бас байгаа юм байна гэж бодож байна. Сар сар хүүхдүүдэд агуулгын өдөр мөдөргөө загш өдөр хичээлээр хүч буюу хүчин төрлүүдэн талаар харахад бэлэн болсон байна. За ингээд хүүхдүүд хамгийн эхний зүйлийг харах юм бол тухайн одоо аваргуу дээр тогтмол тавьсан одоо ном юм уу те нэг тогтмол битийг авч үзсэн байна. Бүх хөтөлбөрийн битийг авч үзсэн байна. Тонгон шалруул хуралдаан маань үндсэндээ хоёр шиг шаттай юм. Нэгдүгээр шат нь багш нэг хичээлээр саналаа ирүүлнэ. Эхний хоёр ээлж хичээл дээр контентоо боловсруулаад ирүүлнэ. Тэр боловсруулсан контентын үнэлгээний баг үнэлээд хамгийн сайн үнэлгээ авсан багшд бусад ээлж хичээлийг боловсруулах эрхийг олгож байна. Сүүлийн 2 жилийн турш гасаа харахад ерөөдөө дижиталар заах багшд эрхчлөөг нь өгвөл маш бүтээлчээр өөрөө олон жил заасан туршлагаа хуваалцах чаддсан юм байна. Зөвхөн тахимд байсан за харагчласаа шал өөрөөр зааж чаддсан юм гэдэг анзарч харсан. Мэдээ цэгмэн дээр ихний шатнд Монгол улсын e-system бүртгэлтэй бүх багш нараас бичлэгээр хорон уралдуулж хамгийн сайныг шилж авч байгаа миний бодлоор маш онсон шилжилж бодож байна. Ягаад гэвэл улс өөрөө хитгэн багш нарыг түүж аваад самбарын урд цосолгоогоор багш нарт нэгт яаж заах эрхчлөөг нь өгч байгаа юм. Нүгсүүр багш өөрөө уцаараа байна уу, хамтраад студентэд хийх байна уу, цохолоо гарах байна уу, эсвэл орчин үеийн те TikTok, Instagram орчин үеийн контент бүтээж байгаа буюу орчин үеийн амьдралын хэм маяг заадаг багш нарын аргачлалаас хуулж, эсвэл сайжруулж, хоор нь хольж заах маш том боломж гарч байна. Тэгэхээр 35 мянган бүтэлтэй 35 мянгад гаруй бүтэлтэй багш байгаа. Энэ том тоо. Энэ олон хүний дунд бүтэлчээр өрсөлдөө гэдэг платформ буюу энэ боломжийг үүсгэж байгаа нь миний бодлоор айгүй тийм сүлшгүй тийм гайхамшигтай сонирхолтой байдлаа олон жил заасан үүдтэй юм агийг эдлсэн бүтээлүүд би гарна гэж бодож байна. Энийг үүсэх одоо энэ үүсдэг эсвэл ингэж явдга гэдэг жишээ нь дэлхийд аяар байгаа. Хамгийн алдартай жишээ нь жишээлбэл YouTube. YouTube гэдэг платформ дээр заавал имжлэг тавь. Чи ийм юм байж тавь гэдэггүй. Чи уцаараа хийж болно, чи бичлэгээр хийж болно, чи амар том кино студид хийж болно. Ань хин чишдэг вэ гэхээр тухайн хүмүүс алиг нь мэдчихээн, алин хүмүүсийг үзүүлж чинь ямар хэм маягаар хийх үг гэдэг нь платформ буюу тухайн төр нээлттэй зах зээлийг үүсгэх нь маш том давуу тал гэж үзэж байна. Зүгээр нэг хитэн бичлэг гэдэг залуучуу өөрсдөө хитэн мундаг гэж бодсон алдартай хүмүүсдэг аваад тэ камерны уур тавих биш. Багш нарт өөрсдийнх нь өдөр тутам хийдэг багшлах гэдэг тэр одоо боломж тэрийг яаж багш болох гэдэг бүтээлч эрхчлөөг нь өгч байгаа нь маш том давуу тал үүсэх гэж бид хэвчээ. За тэгэхээр улс орны хөгжлийг хуучин болвол эдийн засгийн өсөлт нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг энэ үзүүл төр хэмждэг байсан бол одоо ирээдүйд цаашдаа хөгжсөн улс орн гэдэг ямар үзүүл төр хэмждэг болсон бэ гэхээр хүний хөгжлийн
индекс гэдэг энэ үзүүлэлтээр дэмждэг болсон. Тулс орн хүний яаж хөгжүүлсэн юм бэ? Хүндээ ямар ямар өрөнгө оруулалт хийсэн юм бэ? А тэр хөрөнгө оруулсан тэр хүн нь өөрөө устдаа ямар мэдлэг, ямар баялаг бүтээсэн юм бэ гэдэг одоо ийм л үзүүлэлтээр дэмждэг болсон. Тэгэхээр цаашдаа бид нар одоо Монгол байгаа энэ ядуурлыг одоо багасгах ядуурлыг болоо энэ ажилгуудыг багасгах ажилгуудыг одоо орон болоо гэхийг үнэхээр л чин сэтгэлээсээ зорж байгаа бол боловсролоос нэг ч төгрөг харамж болохгүй. Тийм боловсролоос нэг ч төгрөг хэмнэж болохгүй гэж болоод. Одоо монголчууд ч нэг цагаан сарын барилдаа нар гэдэг юм уу улсын баярын барилдаа нар чинь бүх төрж гарч ирэхэд их баярлдаг үст тийм үү. Нэг авраг олон жил төрүүлээд байхаар одоо үгүй. Тэрнтэй адилхнаар магадгүй олон Баянбат баг шиг математикийг маямотхоос ч илүү одоо тэр нуугдмал авьяастай нөгөө авьяаслаг монголчууд гэж шоу одоо монголчуудыг одоо байлдан дагуулсантай адилхан өнөөдөр Монголын авьяаслаг багш нар хаа нэгэн газар байхыг бид нар үсэхгүй шүү дээ тийм үү. Бид нар нээж чадаагүй. Тэр хүн өөрийгөө нээж чадаагүй. Ийм байвал одоо үнэхээр нэг тийм Монголын авьяаслаг багш нарын л одоо юу их сорил болж байна л гэж бид нар ойлгож болох юм. Тэгэхээр өнөөдөр би яагаад дахин дахин энэ платформыг Монголын 40 мянган багш нар одоо хүүхдүүдтэйгээ нийлжиж бүтээх ёстой шүү гэж хэлээд байгаа нь багш нар бүрийн оролцоо жоох шүү. Багш бүрийн санаа жоох шүү. Багш бүрийн чадвар жоох шүү гэдэг л ийм л асуудал байна. Кав болж байгаа сте тэ. За окей хэлээ. За за сайн мэцхан хүүхдүүд ээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр хашаа багш нь та бүхэндээ функцийн талаар математик хичээл оруулно. За функц гэдэг нь ямар нэгэн оролтын утгыг оруулаад тэгээд тодорхой үйлдэл хийгээд гаралтын утга гаргадаг зүйл байгаад байгаа. Жишээлбэл одоо энэ оролтын утга буюу энэ хувьсэгч x-ийн оронд 2 гэсэн тоо оруулах юм бол энэ функц буюу энэ квадрат зэрэг төвшүүлээд 4 гэж гаргадаг байгаад байгаа. За оруулаа шүү. Оруулаа. Боловсрол шинжилгээ ухааны яамнаас энэ ковидын үед цар тахлын үед яг боловсролыг яг хүүхдийн хэрэгцээтэй энэ сургалтыг яавал чанартай яавал хүртээмжтэй нэг ч хүүхдийг одоо үлдээхгүй байх одоо ямар шийдэл байна вэ гэдгийг бид нар бас нэлээд дотроо ярилцлаа, судалгаа хийлээ. Хүүхдүүд танхимаар илүү их мэдлэг авдаг юм байна уу? Эсвэл цахимаар хүссэн мэдлэг авч болох юм байна уу гэдэг бас энэ том сорилтуудыг бид нар давж гарлаа гэж бодож байна. Тэгээд энэ танхимын бус хичээллийн үеэр бид нар хичээл сургалтуудаа зайн сургалтаар хийж үзлээ. Тэлээ сургалтуудаар хийж үзлээ. Тийм учраас цаашдаа үнэхээр Монголын хүүхэд бүрт чанартай, хүртээмжтэй, нээлттэй одоо боловсрал олгоё гэж бодож байгаа бол энэ бол цахим шилжилт байна гэж харж байгаа. Тийм учраас манай яамнаас одоо санаачилж өнөөдөр боловсролын салбарт өөрийнхөө одоо мэдлэг чадвар зүрх сэтгэлээ одоо зориулдаг нийт 40 гаруй мянган багш нарынхаа дунд одоо Монголын анхны цахим нээлттэй сургуулиудыг нээх энэ нээлттэй сургуулиудын анги танхимд байдаг цахим хичээлүүд 1700 одоо 170,000 цахим хичээлүүдийг бид нар одоо цахимаар байршуулах тэлээ хэлбэрээр одоо бүтээх ийм одоо томоохон ажлууд бас эхэлж байна. Тийм учраас бол манай сургууль хүмүүжүүлэгч нар багш нар бол хүн бүтээдэг баялаг бүтээдэг гэхээсээ илүү хүн бүтээдэг Монголын баялаг бол хүн. Тийм учраас Монголын хамгийн чухал баялаг болсон хүн бүтээдэг багш нар сургууль хүмүүжүүлэгч нар өнөөдөр мэдлэгээ чадвараа одоо энэ цахим контент бүтээх, цахим агуулга бүтээх энэ үйлсд бол бид нар бүгдээрээ хамтарч одоо оролцох ийм сайхан боломжуудыг багш бүрт хүүхд бүрт одоо олгож байна. За энэ контент сонгон шалруулах уралдаан бид нар зарласнаар Монгол улсад байгаа 35,000 багшаас бид нар хамгийн сайн контентийг олж авч бүх нийтэд түгээх зорилго тавьж байна. Өөрөөр хэл танхимын заа харга зүгээрээ сайн багш биш. Магадгүй залуухан багш. Тэр сумын аймгийн багш байж магадгүй те. Тэр хүн контент хийж хүнд мэдээлэл мэдлэгийг түгээхдээ илүү сайн байж магад. Тэгэхээр бид нар энэ уралдаанд сонгон шалгуултаас тэр багшийг олж илрүүлэх бас нэг зорилго тийм. Тэр багшийг бүхнийд таниулах, тэр багшийг сурчлах бас нэг зорилго. Өөрөөр хэл багшийг багшаад илүү ойртуулж өгөх бас зорилго байна. Хүн гэдэг амьтны маш том давуу тал бол сурах чадвар. Тэ тухайн нөхцөл байдлаасаа орж ирсэн шин мэдээллээсээ өөрийнхөө олсон шин туршлагаасаа алдсан орлогоос эсвэл онсон орлогоос суралцаж буюу хөгждөг. Энэ хөгжлийг active буюу passive маш олон суралцах аргачлал байдаг. Энэ дээр бидний хувьд маш үнцэнтэй дахиж олдохгүй нөөц бол цаг хугацаа. Хинтээ хаана ямар цаг хугацаа өнгөрөөж ийнө гэдэг маш чухал. Тухайн сурагч өдөрт магадгүй 5-6 цаг анги хамт олонтойгоо
багштайгаа, эсвэл багшийн баг бүрдүүнтэйгаа цаг өнгөрөх боломжтой. Юу зүгээр активны яг тухайн сэдвтэйгаа ноцолдох боломж гарч ирж байгаа гэсэн. Тэр ноцолдох боломжоо зүгээр ерөнхий мэдлэг, мэдээллийг бие биентэйгаа түгээх хуваалцах биш, алидсийн олоод автсан ойлгоцсон ерөнхий мэдлэг. Ерөнхий мэдлэг гэхээр зүгээр л жишээлбэл Монгол улстэй хэдэн онд тусгаар тогтносон бэ гэдгийг мэдсэн. Тусгаар тогтнол гэж юу вэ? Улс гэж юу вэ? Тэгээ засаг гэж юу вэ гэж мэдсэн. А засаг яаж ажилладаг? Яагаад чухал юм? Улс гэж юу юм гэдэг энэ мэдээлэл буюу зүгээр ерөнхий информац датаг бодит туршлага дээр үндэслэн оролдож үзэж чадвар болгох нь активны буюу хүний оролдож суралцдаг, тэг? Зөвхөн сонсож биш, ойлгож биш, оролдож, алдаж, онж, туршлага хөрөмтлөөлж сурдаг. 2.5 сая жил эволюцид орсон тарих цаанаас л ингэж ажилтгий нөхцөл байдал гэсэн. Энэ юусо шин зүйл юус биш. Тэгээд тэр алхаж, ярьж, тэгээд өөр хэл сурж, скол, тэгээд зарим найзуудтайгаа ингэж ярьдаг, ээж аавтайгаа ингэж ярьдаг, хоол идэх, хоол хийх бүх чадвар мэдлгүүдээ хизээч зүгээр бичлэг үзээд сураагүй. Гэхдээ ерөнхийдлэлийг бичлэг юм уу, ном, тэгээд скол дээр үйд бол хүмүүсүүдийн хэлсэн ярианаас авч чэжилдэг. Чэжилсэн мэдлэгээ баттатгах тэрийг чадвар болгох процесс бол заавал оролдох ёстой. Болсрол буюу сургууль гэдэг төхөөрөмжийн маш том давуу тал нь юу вэ гэхээр энийг мэрэгжлийн хүнтэй хамт олон хамт олонтойгоо оролдох боломж үүсгэж байна. Би бол Монголыг одоо олон жил оюутлахад тэжээхгүй гэж боддог шүү дээ. Монголыг бол 100-100 жил оюунлаг монголчууд авч өгнө. Оюунлаг монголчууд л хөгжүүл. Тийм учраас оюунлаг монголчуудын ийг одоо бий болгох хамгийн мэдлэгийн хамгийн том оюутлагаас үнтэй хизээчлэгтэй барагдчихгүй шавхчихгүй нөөцийг л өнөөдөр бид нар бий болгож байгаа. Энэ платформ бол мэдээцэг юм аа. Мэдээцэг юм ээ. Мэдээцэг юм нь бол Монгол хүн бүрийн одоо нэрийн үүс бичилж болох тийм. Одоо Монголын хүүхд бүрийн одоо орж үзэх тийм ээ өөрийгөө хөгжүүлэх өөрөө өсөж дэвших ийм сайхан тийм одоо боломж гараа амжилтын гараа одоо байгаасаа л гэж бодож байгаа. Бүх багш нар бүх сурагчид хамтдаа баялаг бүтээх маш том платформ. Монголын оюуны оюу талгаа бүтээх ийм том платформ гэж маяг хамтдаа бүтээе л гэж байна. Одоо энэ цахим гэдэг ганцхан хичээл цахим болж байгаа хэлбэр биш юм аа. Хичээлийг цахимжуулж байгаа хэлбэр, сургалтыг цахим болгож байгаа хэлбэр биш юм. Ганцхан энэ хөрөнд бид нар ингэ төсөөлж болохгүй, явцсан хөрөнд төсөөлж болохгүй. Тэгэхээр цаашдаа болвол бид нар энэ мэдээллийн технологи одоо ингээд бидний энэ хэрэгэлд сурж байгаа энэ апп бол бид нарт эцэг эхчүүдэд, багш нарт, сурагч нарт одоо ямар боломж олох вэ гэдэг асуудал. За тэгэхээр бид нар олон жил ярьдаг ингээд сурагчийн хувь хэрэг гэж ярьдаг. Энийг багш өөрөө гараар хөдөлдөг. Тийм ээ. Юуны багшийн журнал гэж үүдэг бас гараар хөдөлдөг. За энийг одоо ингээд бид нар цахим хэлбэрт оруулъя. Тэгээ хүүхэд өөрийнхөө одоо хичээлийн хуваарь ороод харчдаг. Ямар дүн одоо ямар үнэлгээ авснуудаа харчдаг тийм ээ. Ямар гэрээний даалгавруудаа яаж гүйцэтгэснийг эцэг эхчүүд нь ороод харчдаг. Өнөөдөр тэр хүүхэд нь үдэн цайгаа уусан байна уу? Тийм ээ. Хэдэн цагийнхаа хичээл зөөсөн байна? Ямар хичээл дээр ямар гэрээний даалгаврууд авсан байна? Тэрнийх нь гүйцэтгэлүүд ямар байсан байна, тийм ээ? Ямар хичээлийг ямар багш хэдэн цагаар одоо заасан байна вэ гэдэг энэ бүх мэдээллүүдийг одоо эцэг эхчүүд, хүүхдүүд нь одоо багш нар нь ороод ингээд дундаа бүх мэдээллүүдээ авчдаг ийм одоо цахим мэдээллийн дата баазуудыг одоо үүсгэх. За энэ нь бол гар утсан дээрээ татаж аваад аппликейшн хэлбэрээр эцэг эхчүүдийн модул, хүүхдийн модул, багшийн модул хэлбэрээр одоо ингээд бид хэрэглээ болгох ийм асуудлуудыг бас бид нар тэр. Цаашдаа бол ер нь EduCoin гэж гаргаж ирж тийм ээ. Одоо бид нар нөгөө түрүүн дуртай багшийнхаа хичээлийг хүүхд одоо үзэхийн боломжийг энэ цахим агуулгаараа өгч штэ. Одоо мэдлээ зэг юм нэрээр өгч штэ. А магадгүй одоо ингээд нөгөө ахлахангийн хүүхдүүдийн өөрөө нөгөө сонгож хичээлээ үздэг энэ хичээлүүд дээр бид нар тэр EduCoin дээр нь бид нар тэр хувьцах зарлаас нонгодог мөнгөний дансанд нэгээд өгчгөр аль багшийн аль хичээлийг өөртөө хөдлөж аваад үзээд тэрийгэ кредитээр тооцоолох вэ гэдгийг бид нар бас энэ дараагийн шатанд бол мэдлээ зэг юм гэдэг бол ийм хэлбэрээр одоо явах юм а. Энэ нь бол нөгөө түрүүний бидний ярьж байгаа цахим сургуулийн одоо үе шаттай хийж байгаа шилжилтүүд гэж бас ойлгож байна. Хоёрдугаар үе шат дээр ирэх авсан багш маань бусад ээлжид хичээлээ боловсруулад үнэлгээний багт ирүүлээд үнэлгээний баг үнэлээд сайжруулах шаардлагатай юмнуудын комментийг өгөөд сайжруулад за
Ингээд тухайн багш ээлж тийчлүүдээ боловсруулаад дуусчин. За сайн байцгаана хүүхдүүд ээ. Өнөөдрийн уран зохиолын хичээл маань Улаанбаатар хотын Төв номын сангаас эхэлж байна. За өнөөдрийн хичээл бол ингээд оо сайн байна уу? Оо сайн байна уу? Оо бичлэгтэй хичээлтэй байсан юм уу? Оо харин тий. За зүгээр зүгээр. Юу хичээлээ бичүүлэл байж л байна. Хичээлээ өчс одоо мэдлэг цагийн мен дээр оруулах гал энэ удаагийн хичээлийг Улаанбаатар хотын Төв номын сангаас хичээл байж байна. Аа зүг зүг. Би ч гэсэн өнөөдөр бас нэг бичлэгийн ажил та. Энэ удаагийн хичээл маань үндэсний цэцэрлэг төрөлн скватрын талбай энэ номын сан онцлогтой газруудаараа явж тэдгэрийг одоо бирен бичиг каллиграфаар бичиж хүүхдүүдтэй хүргэх гээд бичлэг хийгээд явж байна. Оо за за за. За амжилт. За амжилт. За. За. Бичлэг бичиг. За баяр та. За эхлэхөө. За 3 2 1. За сайн байцгаана хүүхдүүд. Энэ удаагийн үндэсний бичгийн хичээл маань эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн хичээл маань Улаанбаатар хотын нийслэлийн тодорхой хэмжээний онцлогтой газруудаас та бүхэндээ хүрж байгаа. Харин энэ удаад одоо циркийн ард хэсэг за мөн Улаанбаатар номын сангийн одоо урдгаас үүднээс та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За ингээд бүгдээрээ Улаанбаатар хотын номын сан гэсэн одоо хаяга үндэснийхээ бичгээр сайхан бичцгээе. За ер нь бол энэ цахим шилжилтийн үед чинь бол багш нарын ачаалал одоо өмнөх үеэс бол хоёр дахин их болсон гэж байна. Тэгэхээр ер нь бол манай багш нар ч гэсэн өөрсдөө арга барилаа өөрчлөх, өөрийгөө хөгжүүлэх энэ том сорилт боллоо. За тэгэхээр цаашдаа бол ингээд энэ мэдлэг цагийн мен дээр энэ багш өөрийнхөө одоо хичээлийг хамгийн шилдэг хичээлүүд юм, хамгийн шилдэг арга барилаар заасан энэ хичээлүүдэд явж байгаа. Тэгэхээр бид нар нэг багшаас одоо нэг хичээлийг хамгийн сайн шилдэг хичээлийг бид нар 100 сая төгрөгөөр бодлогоч авах гэсэн үг шүү дээ. Хамгийн одоо олон хичээлийг хамгийн одоо шилдэг аргаар заасан багш магадгүй 190-сэн хичээл тийм 190-сэн хичээлийг одоо контент цахим хэлбэрээр бүтээх энэ боломж нэг багш танагдчих жоохгүй. А тэгэхээр нэг багш бол 100 сая төгрөгөөс одоо 19 сая төгрөг, 20 сая төгрөгний одоо энэ контент цахим хичээлийг одоо өөрөө энэ мэдлэг цахим мен дээр юм байршуулах боломж нь олдчих. Нэгдүгürt. За ингээд энэ жил бол бид нар ингээд цахимаар бүх одоо шилдэг хичээлүүдэд шалгаруулад цахим дээр тавьчих, мэдлэг цахим мен дээр тавьчих. За ингээд энийг хүүхдүүд үзээд, багш нар үзээд хамгийн олон одоо хичээлийг хиний заасан ямар хичээлийг хамгийн олон багш нар үзсэн, хамгийн олон одоо хүүхдүүд үзсэн, хамгийн олон эцэг эхчүүд үдсэн бэ гэдгээр нь бид нар одоо дүгнэнэ. Ирэх жил бол дүгнэнэ. Ер нь чадварлаг багш гэдэг хөтөлбөрийг бид нар инжилээс эхэлж хэрэгжүүлж эхэлж байна. Чадварлаг багш гэж хэнийг хэлэх юм бэ? Тийм ээ. Ер нь одоо өнөөдөр манай Монголд байгаа хамгийн гол зүйл бол энэ багшийн ажлын цалин тийм ээ. Хөдөлмөрийн үнэлэмж бол бусад одоо ажлын байрнаас их бага байдгаа гэдэг нэг ийм нийтлэг шүүмжлэл байдаг. Тийм учраас энэ чадварлаг багш гэдэг хөтөлбөрийг бид нар хэрэгжүүлснээр өнөөдөр хамгийн чадварлаг багш үрдүн төрж байгаа тийм ээ яг хүүхдтэйгээ ажиллаж байгаа хүүхдийнхээ сургалгын одоо амжилтын төлөө олимпиадад хүүхд бэлддэг биш хамгийн гол нь амьдралд шалгалтанд хүүхд бэлддэг биш яг амьдралд хүүхд бэлддэг ийм сайн багш нар байна аа тийм багш нарын хөдөлмөрийг бид нар үнэн зөвөр шударгаар одоо бий болгох тийм цалин нийгмийн хамгаалал хөдөлмөрийн үндэмжийг шинээр бий болгох энэ хөтөлбөр нь бол чадварлаг багш гэдэг энэ хөтөлбөр энэ чадварлаг багш гэдэг хөтөлбөр нь ирээдүйд одоо энэ жил бол бүгдээр бүх багш нар маань нийлээд ямар ч байсан мэдлэг цагийн мен дээр бүх анхныхаа одоо цахим сургуулийн агуулга хөтөлбөрүүдийг цахим болгочлоо. Цаашдаа хиний ямар багшийн хичээлүүд хөтөлбөрүүд хамгийн их олон үзэгч тийм ээ хамгийн их олон одоо сурагчийг байлдан дагуулсан гэж хэлдэл та тийм үү эцэг эхчүүдийг байлдан дагуулсан багш нарыг байлдан дагуулсан агуулга хөтөлбөр болж чадваа гэдгээр нь үнэлэгдэл нэг ийм л жинхэнэ утгаараа монголчууд цахим үндэстэн болох цахим шилжилт их л ийм сан санаач дуудлаг гэж харж байгаа. Мэдлэг цагийн мен маань одоо юу гэдэг нэг жил хэрэгжээ дуусчих ажил биш. Энэ жил бид нар 17 орчим мянган контентийн сан бий болгоно гэж байгаа боловч энэ маш олон жил үргэлжилнэ. Өөрөөр бол энэ цаг үед хөл нийлүүл алхах. Бид нар энэ жил 17 авч байгаа бол дараа жил 30-40% шинжилнэ. Хөтөлбөр солигдох. Тэр процессыг олдно. Орчин үеийг солигдох тийм. Хүүхдүүдийн хандлага, суралцах хувийг солигдох. Тэгэхээр бид нар ер нь төлөвлөж байгаа бол жил болгон 30-40% шинжилээд явна. Өөрөөр хэл энэ сам маань хизээж өчрөхгүй гэсэн. Нэг хичээл одоо жаа хамгийн үнэлгээ муутай контент байвал дараа жил тэрийг бид нар дахиад зарлаа дахиад илүү сайн багшаас хийлгэж ав. Тэгэхээр энэ процесс ингээд тасралтгүй үргэлжлэв. Энэ ингээд амьдрал болох ийм процесс юм.
ерөнхий мэдлэгийг бичлэгжүүлээд онлайн платформ бол мэдлэг цэгийн мэдээ тавьснаар маш том дагуулт үүснэ. Тэр нь юу вэ гэхээр боловсролын тэгш хүртээ юм. Одоогийн байдлаар багш сургуультаа магадгүй танхимдаа эсвэл хоёр танхимд те 100-аар төгтөрдөг бол одоо нэг багшийн хийд чадсан одоо төрүүл чадсан чанарын контент нь мэдлэг цэгийн мэдээ 640 мянган хүртэл хүрэх боломжтой. Энэ бол жинхэнэ боловсролын тэгш хүртээ юм. Юу гэсэн үг гэхээр та хаана амьдардаг те аль дүүрэгт байдаг гэдэг аль аймагт байдаг ээж аав чинь юу хэдлээс хамаардаггүйгээр интернеттэй холбогдож чадчихлаа. Мэдлэг цэгмэн рүү нэвтэрч чадчихлаа байвал ерхий мэдээллийг хамгийн сайн багшаас нь хамгийн сайн боловсролын контентээс авах боломжтой болж байгаа гэсэн үг. Одоо бид нэр олон жил хийх гэж оролцсон. Олон жил хэрэгжүүлэх гэж оролцсон. Яг хөдөө аслагдсан сум суурин газар сумн дээр очиж одоо чадварлаг багш нарыг очиж ажилуулах юм бид нар олон хөтөлбөр хэрэгжүүлсэн боловч яг тодорхой үр дүн сүрээг байгаа. Өнөөдөр хөдөөгийн сумдад байхаа одоо Улаанбаатар хотын захын дүүргүүдэд байгаа сургуулиуд дээр чадварлаг багшууд үнэхээр хэрэгтэй байна. Англи хэлний сайн чадварлаг багш хэрэгтэй байна. Байгалийн ухааны одоо чадварлаг багш нар хэрэгтэй байна тийм ээ. А тэгэхээр магадгүй энийг бид нар заавуулчгүй тэр чадварлаг багшийг хөдөө орон нутгаар руу аваачиж одоо олон жилээр гэдэг юм уу тийм ээ тодорхой нөхцөл зааж ингэж одоо ажилтулах багшлуулах ийм хэрэгцээ шаардлага байгаа ч гэсэн энэний шийдэл хамгийн зөв шийдэл нь тийм ээ цаг хугацаа хэмнэнсэн хөрөнгөж хэмсэн хамгийн зөв шийдэл нь бол одоо энэ чадварлаг багш нараараа хийсэн энэ хамгийн сайн хичээлүүдийг тэр хөдөө сум орон нутгаар төр байгаа хүүхдүүдэд өөрөө үзэх сурах энэ боломжуудыг л бас олгож байгаа хэлж болно тийм ээ. За тэгэхээр мэдээж цахим шилжилт хамгийн амжилттайгаар яаж хийх вэ гэдэг бол биднэрт маш сайн дэд үтц хэрэгтэй. За дэд үтц юу вэ гэвэл мэдээж энэ бол шилэн кабель мөн интернет. За тэгээд одоо компьютерийн хүртээмжийн асуудлууд байгаа. Сурагчийн компьютерийн хүртээмжийн асуудал, багш нарын компьютерийн хүртээмжийн асуудал. Тэгвэл жил бид нар ямар ч байсан энэ цахим шилжилтийг хийх бэлтгэл ажиллууд болгож одоо 9 сарын 1 гээд намрын хичээл эхлэхэд бол одоогийн сургууль дээр байгаа интернетийн урдыг 3 дахин нэмэх энэ боломжуудыг бид нар сургуультай багш нартай хүүхдүүдтэй олгож байгаа ийм хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа гэж хэлж бол. За тэгэхээр дараагийн асуудал бол хардвер буюу одоо ингээд энэ хүүхдүүдийн лэптопын асуудал багш нарын одоо компьютержуулах энэ асуудал байна. За энэ нь бол нэг өдөр нэг амьсгалаар шийдэгдэхгүй. Хүссэн хүсээгүй одоо энэ сургалтын өөрөө энэ төрөл нь хосломл одоо танхимын болон танхимын бус гэдэг ийм хосломл одоо сургалтын аргаар л сургалт руу шилжиж байгаа учраас бол одоо үсэн үсээгөө бид нар энэ интернетийн цахим сургалтын одоо дэд үтц болох одоо зөвлөлийн дэд үтцүүдийг бид нар бий болгох ийм шаардлагууд ийм хэрэгцээ бол байгаа. За гэхдээ ямар ч байсан эхний ээлжинд бид нар хийх зүйл бол бүх сургуулиудаа шилэн кабелээр холбох. Шилэн кабелээр очиж байгаа интернетийн хурдыг одоо сургуулийн төвшөнд Wi-Fi хэлбэрээр одоогийн интернетийн хурдаас бол 3 дахин өргөх ийм боломж нь ийм бодиттой боломжуудыг одоо хүүхэд бүрт одоо багш бүрт олгоно л гэж одоо бид нар зорж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ мэдлэг цэгийн гэдэг одоо энэ цахим хамгийн шилдэг цахим хичээлийн сан одоо бусдад багш нарт буюу хүүхдүүдэд ямар боломж олгож байна вэ гэхээр одоо багш өөрөө уламжлалаар тийм ээ хүүхдүүдийнхээ өмнө гараад 40 минутын турш самбарын өмнө одоо ингэ заах энэ бол хоцрогдсон арга байна. Үрдүнд муутай арга байна. А тэгэхээр одоо ингээд хамгийн сайн багшийн хамгийн сайн хичээлүүдийг бид нар онлайн маягаар тийм ээ авахд маш их цаг хэмнэгдэж байна. А тэр хэмнэгдсэн цаг хүүхдэд хэмнэгдсэн цаг, багшид хэмнэгдсэн цаг бол үнцэнтэй. А тэгэхээр яг өнөөдөр багш хүүхд бүртэйгээ тулж ажиллах энэ боломжуудыг бид нар бас энэ цахим шилжилтээрээ дамжуулж болгож байгаа гэж би ойлгоод байгаа. Хүмүүний хүчээр хүнсний сод багшны уснуудыг ашиглах байгаа. За эдгээр уснуудын орчин тодорхойлохдоо хамгийн эхлээд нэвтрүүлэх хөх гэсэн индикаторыг ашиглана. За мөн нэвтрүүлэх улаан. За лимонны хүчлийн уснуудыг авчих. За энэ дээр нэвтрүүлэх хөх индикатороос хоёр туслыг тусаагаад. За. Өнгөний өөрчлөлтийг нь ажиглая. Та гурав тусаач. За уусмлын өнгө ямар өнгөтэй болж вэ? Цэнхэр өнгөтэй болж байна. За сайн байна. Ийшээ буцаагаад тавьчих.
За туршилт амжилттай боллоо. За дараагийн үйл рүү орцгоо. За Монголд анхудаа нээлттэй цахим сургуулийн хөтөлбөр болох цахим контентыг хамтдаа бүтээх ийм сайхан ажлууд бас эхэлж байна. Тийм учраас бид багш сургууль мөжүүлэгч та бүгдийг Монголынхаа анхны цахим сургуулийн цахим контентыг бүтээх энэ үсэд хамтдаа зүтгэхийг уриалж байна. За өнөөдөр монголчууд бид нар анхныхаа цахим сургуулийг нэг цаг хугацааг ойрхон байна. Тийм учраас Монголын анхны цахим сургуулийг манай багш сургууль мөжүүлэгч нар бүгдээрээ хамтдаа бүтээх ёстой гэж ойлгож байна. Монголын анхны цахим сургуулиудыг бид нэрийг юу гэж ойлгож байна вэ? Монголын хамгийн шилдэг хичээлүүдийг нэг дор багтаасан одоо нээлттэй платформыг бид нэр хамтдаа бүтээхийг бий үзэж байна. Энэ платформыг бүтээхэд Монголын багш нар бүгдээрээ оролцох ёстой гэж ойлгож байна. Яагаад Монголын багш нар бүгдээрээ оролцох ёстой вэ гэвэл Монголын боловсрол холбогдлоо, багш нар багш нартай холбогдлоо, сурагч нь найз нөхдөдтэй холбогдлоо, сурагчид багштайгаа холбогдлоо, эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ холбогдлоо, хүүхдүүд багштайгаа холбогдлоо гэж бид нар Монголын боловсролтой холбогдлоо гэдэг энэ шинэ концепцээр энэ платформыг бас бий одоо бүтээхийг багш нараас уриалж байгаа маань. Яагаад Монголын багш нар бүгдээрээ оролцох ёстой гэвэл Монголын багш нар энэ дунд хамгийн чадварлаг багш нар байна. Хамгийн чадварлаг багш нар бол хамгийн чадвардаг агуулгыг бүтээдэг, хамгийн чадварлаг хөтөлбөрийг бүтээдэг, хамгийн чадварлаг хүнийг бүтээдэг учраас манай багш нарын өнөөдрийн хэмжээнд хүрсэн туршлага, мэдлэг, чадвараа бидний цахим контент хамгийн шилдэг хичээлийг бүтээх ийм чадвар, үндэсний чадвар бидний энэ дунд байна гэж ойлгож байгаа юм. Нэг багш нэг контент бүтээж 100 сая төгрөгөөр өндөгдөж болно. Нэг багш 199 контентийг бүтээж 19 сая төгрөгийн одоо шагнал авах ийм боломжуудыг багш бүрт олгож байгаа юм аа. За өнөөдөр мэдлээ МН буюу Монголын хамгийн анхны одоо нээлттэй хамгийн сайн хичээлийн платформыг бид нар аль ёсоор нээж байна. Тийм учраас өнөөдөр сурахыг хүсэж байгаа бүх хүүхдүүд хүүхдээ сайн хамгийн сайн хичээлээр сурахыг хүсэж байгаа бүх багш нар эцэг эхчүүдэд энэ платформ нээлттэй байх болно. Тийм учраас мэдлээ МН гэдэг платформ бол Монголын мэдлэгийн хамгийн том уурхай болсон ийм одоо сайн байгаа. Тэгэхээр Монголынхаа хамгийн том оюуны уурхай болох мэдлээ МН-ийг бүтээхэд Монголын багш нар сургууль мөрөөдсөн таавыг бүгдээрээ сэтгэл зүйтэй талбар болцгоё. Thank you.